Энэ төслийг дэмжиж байгаа. Энэ бас олон жил яригдсан заавал шийдэх ёстой асуудлуудыг тусгасан, яригдаад шийдэгдэггүй байдаг асуудлууд ингээд бас нэлээд зориг гаргаад ирэх үүтэй. Сайд барьж аваад, боловсруулаад оруулж ирж аваад би бол талархаж байна. Түрүүн би 2-3 зүйл асуусан. Манай хуулийн байгууллагууд ихний өгч байгаа хариултууд өдр бас жоохон хоорондоо зөрүүтэй, нэг нь тийм ихэд нөгөөх нь арайч тийм ч гэсэн байдалтай зүйлүүд гарч л байна. Жишээ нь тохиолвол тэр гэрчийн мэдүүлгээр баталгаарын бүрдүүлдэх тухай. За өөрөөр нь хэрэг яг шууд одоо хүлээлгдэггүй ч гэсэн гэрчээр асуугдж байгаа. Тэгээд дараа нь гэрчийнхаа үед ярьж исэн зүйлүүдийг нь баталгаарын тийм хэмжээнд авч үзээд байна уугүй юу? Гэрх мэдчлэн асуудлуудаар бас саналуудын зөрүүтэй байдгийн байна. Энийг нэг чиглэлж авах хэрэгтэй болов уу гэж бодож байна. Тэр сайн ч байсан муу ч байсан аливаа хууль бол мөрдөгжил байх хэрэгтэй бүгдээрээ. Ялангуяа энэ шүүх хүртэл явж байгаа үйл явц тэр үд мөрдөгж байгаа хуулийн хэрэгжилтийг их анхааралтай сайн ажиглаж бүх шатндаа өрдөн байцаах прокурор шүүхийн маш нухцтай хандж яг хуулийн дагуу шийдвэр гаргаж ихэн зүйтэй гэж би бодож байгаа. Тэгжээж бүгдээрээ хэн болгон хуулийн өмнө тэгш амьдрна. Нэг том алдартай жишээ байдаг шүү дээ. Америкийн нэртэй Америкийн хөлбөмбөгийн тоглогч О.Ж. Симпсон гэж нөхөр хүн алсан. Хүн алсан нотлогддог. Тэ мэ? Ганцхан нотолж байгаа материалуудыг нь нотолж байгаа зүйлүүдээ хууль зөрчиж олж авсан гэдэг үндслээр хэрэг нь цагаатад. Гэхдээ шийдэх чадахгүй төрөө цагаатах ч байх. Алсын нь бол тогтооц. Ганц хууль зөрчиж нотлох баримт цоглуулсан гэл тэр хэрэг хаагдцсан. Одоо тэр нөхөр бол чөлөөтэй явж байгаа. Тэгээ хин чүш болсон л да. Хин чүш болсон. Тэр ийм юмнууд дээр бид их анхаарах хэрэгтэй байна. Тийм учраас би түрүүн одоо яг зөвхөн мэдүүлэг энэ субъектив зүйлүүдээс гадна яг бодтоо яг хуулийн дагуу бүрдүүлсэн нотлох баримтуудыг баримталж тэдрийг бэлдэж шүүх танилцуулж ажиллаж явах чухлын талаар бодож тэр хэдэн асуултуудыг асуусан байгаамаа. Тэгээд дахиад хэлэхэд энэ дэмжиж байна. За хилцүүлгийн явцад хэвлээ ярих юм бол тэр нэмээд засаад хасаад явах ийм боломж байгаа баха гэж бодож байгаа. За зөвшөөрөл танилцуулах улсын хурлын гишүүн